Широ бол орчин үеийн Японы жирийн нэг цалингийн ажилтан бөгөөд өдөр бүр нэгэн хэвийн утга учиргүй амьдралаар амьдарч ургаж илүү ихийг хүсэмжилдэг нэгэн байв. Өглөө бүр сэрээд автобусаар ажил руугаа явж орой болтол ажиллаад буцаж ирээд бүдэг гэрэлтэй байранда TikTok үзэж тархиа угаалган цагийн өнгөрөөд байлаа. Тэр амьдралаасаа илүү ихийг хүсдэг байсан бөгөөд нэг л өдөр түүний хүсэл биелхэн тэр. Нэгэн шөнөө тэр сэрэгтээ юу ч харагдахгүй цагаан хоосон орон зайд байгаагаа мэдэв. Нүдэн дасны дараа тэрээр өөрийгөө бурхан хэмээн өргөмжилсэн цагаан үстэй K-pop шидэн шиг залуугийн урд сууж байгаагаа олж хардаг. Широ 13 настай охин биш тулаа үүнд нэг их сэтгэл хөдлгүүгээр яг хаан байгаагаа асуусан юм. K-pop бурхан Широго аль хэдийн нас барсан бөгөөд одоогоор сүнс нь үрд алга болохын өмнөх завсрын ертөнцид байгааг хэлв. Гэхдээ бурхан түүнд нэг боломж олгохоор шийджээ. Хэрв хүсвэл Матиус гэх өөр уран зүгнэлт ертөнцид очиж хүссэн дүрээрээ дахин амьдрах боломжтойг бурхан хэлв. Энэ нь мөрөөдөл биелж байгаа мэт санагдсан тул Широгийн анхаарлыг шууд татав. Бурхан тэр даруй самбар гаргаж ирээд Широд сулгаж өгөх тусгай чадваруудыг бичиж эхлэв. Удалгах хугацаа дуусч Широ Матиусын уран зүгнэлт ертөнц рүү илгээхдээ. Широ дахин сэрэгтээ ойн дунд байгаагаа мэдсэн бөгөөд амьдрах хойрдох боломж олдсонтой туйлын их баярлав. Тэр даруй босож ертөнцтэй танилцж эхэлсэн ба удалгүй ойгоос гарах замдаа алдсад харагдах жижиг тусгуныг олж харжээ. Тэр тэнд ямар сонирхолтой зүйлс байгааг шалгахыг хүссэн ч мөнгөгүй арчвал хүмүүс түүнийг сэжигтэй гэж бодоод эд хэмж өгөхгүй байх гэж шийдэв. Гэнэт тэр бурхны түүнд хайгуул хийх чадварыг нэмэгдүүлж өгснийг хэлвснэг санав. Үүнийг ашиглан үнэтэй эд зүйлс урц найрлага олж өндөр үнээр зарж болох байлаа. Тэр гартаа саваа барин өөртөө итгэлтэйгээр зогсоод шившлгээ идэвхжүүлэх гэж хашгирсан боловч юу ч болсонгүй. Бурхан түүнийг хүлхэж чих юм биш биз гэж айсан ч удалгүй буруу үг ашиглаж байснаа ойлгов. Тэр хайх гэдэг үгийн хэлмэгц хайгуулын эдшид идэвхжиж ойдох зүглүүлж болох бүх зүйлсийн байршлыг харуулв. Энэ чадвар үнэхээр хэрэгтэйг ойлгосон тэр тухайн зүйлийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл авах өөр нэгэн чадвараа туршиж үзв. Хит хэдэн үг туршиж үзсний эцэд скан гэдэг үг түүний чадварыг идэвхжүүлж цуглуулж болох зүйлсийн талаар мэдээлэл авч бодов. Буфет хоолонд орсон хүн дах гэж Широ таарсан бүхнээ шүүрэн авч төвшний шалгаад хажуугийн цүнхэндээ хийжээ. Энэ цүнх нь мөн шигттэй бөгөөд ямар ч сэжигтэй захиалгын төлбөргүйгээр хүмхэсхүйг хязгааргүй их зүйр хадгалах боломжтой байлаа. Бүх материалын цүнхэнд нь найдвартай хийсний дараа тэр тосгон руу хөдлөв. Нар жаргад үед Широ тосгоны гол хаалган дээр ирсэн бөгөөд тэнд ганц хамгаалагч зогсож байв. Широ түндэ мэндэлснээр хамгаалагч нойрноосоо сэрэв. Энэ тосгоны хүмүүс бүгд намхан нуруутай тул Широ эндхийн хамгийн өндөр залуу болж таарах. Хамгаалагч Широгоос сэлэмт шин эсвэл баатар гэсэн ч тэр нь энэ ертөнцид таймч түгээмэл буй цуглуулагч гиндгийг мэдээд айхаширв. Хамгаалагч хаалгын онгойж ийм төрлийн зүйлстэй харилцдаг тусганы төвд байрлах дэлгүүрийг олохыг зөвлөв. Широ амар амгалан тусгон дурж өргөн гудамжаар ахлаад олон тусганы хүмүүс холоос түүний рүү ширтэж энэ танихгүй хүн хэн болоог гайхаж байлаа. Широ шууд гол дэлгүүрийг зорин харанхуй дэлгүүр рүү оров. Лангуны заан байсан нэр түүнийг халуун додноор өгүүлж яг юу зарах гэж байгааг нь асууснаар Широ зуан гөлгөн чуулуу гаргаж ирэхэд дэлгүүрийн эзэн түүнийг шоргондогтыг нь ядахсан гэдгийг шууд танив. Тэр ийм төгс цувраг хизээж харж байгаагүй гэдгээ хэлээд Широгоос 5,000 зоосоор худалдаж авахыг санал болов. 5,000 зоос нь ерөнхийдөө $350 гэдгийг ойлгосон Широ шууд зөвшөөрөв. Дэлгүүрийн эзэн баяртайгаар өөр зарах зүйл байгааг нь асуухад Широ ойгоос дүүсэн бүх зүйлсээ гаргаж ирэв. Ийм гайхалтай чанартай болон зүйлсийг харсан дэлгүүрийн эзэн мал гайхашрав. Өөр бэл хүний хотод зарвал их мөнгө олох боломжтой зүйлсийг яагаад ийм жижиг тусган давхирсан байна гэж асуув. Широ зүгээр нэг улс орны өнцөг болондоор аялдаг аялж гэж худал хэлв. Дэлгүүрийн эзэн түүний авиасыг үнэлж ойрхын мөсийг уулаас үнэтэй чулууг зуглуулах ажил санал болов. Тэнд мангатуудтай таарах магадгүй байлаа. Широ яг одоо ийм даалбарт явах этгээд эргэлзэж баясан ч дэлгүүрийн эзэн 20,000-аар цалинжуулна гэж амласан тул зөвшөөрөхөөс өөр аргагүй хүрсэн юм. Ингээд дэлгүүрийн эзэнтэй салах ёс хийгээд тусханоор хэсүүчилж байгаад дэм буудал олов.
Тухтай өрөө авч хатун орон дээр хэвтээд өдрийн алжаалаа тайлж усанд орж хэр бүртгээ угаахыг хүсэв. Тэгтэл хаага тухшиж залуу охин усаар дүүрэгсэн тэвш барин орж ирэв. Широ зөвхөн шүршүүр дорж заншилсан тул үүгээр яах ёстойг асуув. Охин түүнийг эвгүй үнэртэй байгаа тул чигтэй алчураар бие арчиж цэвэрлэх хэрэгтэйг хэлэв. Широ шүршүүр байгаа эсхийг асуухад охин гайхаж энд зөвхөн язгууртнууд л усанд ордог. Харин бусд нь алчураар бие арчдаг гэж тайлбарлав. Усанд орох шиг энгийн зүйлийг жирийн нэргдээс харамлаж байгаад Широ итгэж чадахгүй байв. Гэхдээ охин мөнгөний харууд шит ашиглаж бусдыг усанд оруулж өгдөг шидэтнүүд байдгийг хэлэв. Энэ мэдээлэл Широд гинэтийн санаа өгч охинд мөнгө өгөөд өрөөнөөс гаргав. Хаалга хаасны дараа Широ шившлэгээд автаж эхэлсэн бөгөөд эцэст нь өөрийгөө усны шидэтэн бүргэх шившлэг ашиглаж удаан хүлээсэн усандаа орж чадав. Сэргэснийхаа дараа ядарсандаа орон дээр унаж шүршүүрээ санагалдсан ч маргааш эрт босохын тулд унтахаар шийдэв. Маргааш өглөө нь үүрээр сэрж цуглуулах зүйл хаахаар ой руу зүглэв. Муу хайж байхдаа бутны цаанаас хачин тэмдэг гарахыг олж харав. Шалгахаар уучтал ялзарсан цогцос хайхыг хараад цочирдож газар тунав. Амьсгалгаагаа дараад сайтар ажиглахад энэ залуу мангасуудтай тулалдаж амиа алдсан хамгаалалтын албаны гишүүн болохыг олж мэдэв. Тэр цогцосыг гүн нүхэнд бүлж сэлмийг нь бүлшний чулуу болгон босгов. Үүний дараа тэр оройн хоолоо хийхээр шийдэв. Нар жагаж байсан тул эхлээд өөрийгөө тойруулан шидэт хаалт үүсгэж ил гал дээр тогоо тавив. Тэр хоол хийхдээ муу биш тул олсон зэрлэг ногоо мах зэргийг ашиглан шүл хийсэн нь маш амттай болж оройг сайхан өндөрлөв. Маргааш өглөө тэр үхсэн мод манангаар дүүрсэн сүнстэй ой руу хөдлөв. Гэрлийн шидэ ашиглан ойд орсон ч мангасаар дүүрэн гэгддэг үг газарт амьд зүйл огт хардсангүй. Тэр үнцэнтэй бухныг цуглуулж удалгүй ажиллаа дуусгахаар хэр хаасан. Гарах гардсын гэрлийг хараад гүйсэн боловч аюултай ангал руу гүйж байгаагаа мэдсэнгүй. Тэр ангал руу унсан ч нисэх шидэ ашиглаж агаар дээр тогтож зөөлөн гадарлав. Үхэлдээ нүр тулснаа ухаарсан тэр илүү болгоомжтой байхаар шийдэв. Агуй дотор гэрлийн шидэ дахин ашиглахад эргэн тойрон янз бүрийн хүдрээр дүүрэн байхыг хараад гайхав. Тэр жижиг алх гаргаж ирээд хүдэр олборлох эхэлсэн. Цунгаа дүргэсний дараа бусад нэгэн хүдрийг олж харсан боловч газар хөдөлт болж энд удаан байж болохгүйг сануулав. Тэр галт бөмбөгөөр дэвлэж хүдрийг хурдан авав. Энэ нь дэлгүрийн эзний хүссэн Мисриали хүдэр байсан тул тэр баяртайгаар халааслав. Дахиж газар хөдөлсөн ч тэр цааш явхаар шийдэв. Хонгилийн төгсгөлд цэнхэр гэрэл харагдахаар дагаж очтол дунд нь тэр өмнөх өрд өмнө харж байсан хамгийн цэнхэр нууртай агуй байв. Нуурыг скэнердэж үзэхэд SS зэрэглийн шиттэн ус болохыг тогтоов. Энэ бол түүний олсон хамгийн гайхамшигтай зүйл байсан тул авч явхаар шийдэв. Гэтэл гүнээс аваргаан том харлуу гарч ирээд ус цацруулж Широг нойргов. Луу хин түүнийг нойрноос нь сэргээснийг асууж хашгирав. Широ хангалттай зүйл үтсэн тул айсангүй. Харин амьдралын кантурч хүмүүрд бухийдаг цалингийн ажилтны зангаараа луунд бухиж уучлалт гойлов. Луун ийм зурагтай хүнийг хизээж харж байсангүй тул хугжимдий санагдаж хэн байхыг асуув. Широ жирийн хүн гэж хариулсан ч луун түүний доторх шидийн энерги өөрийнхнөдөө дүүцхүйтэй их байхыг мэдэрч итгэнэсэнгүй. Луун Широгоос тусламж хүсв. Түүнд удаан хугацаанд хагарахгүй байгаа өндөг байж Широг шиг их шидикэ хүнл тусалж чадах гэжв. Широ үнгүй туслахгүй гэхэд луун усанд хорж олон тооны Мисриали хүдэр гаргаж ирв. Широ шууд зөвшөөрөв. Луун хар өндөг Широ руу шидэв. Широ өндгийг банч авч дулаан байх ёстойг санаж дулааны шид ашиглав. Гэтэл өндөг түүний энергийг сорж эхэлснээр тэр үхэж буин гэж айлаа. Тэр ухаан алдаж орон нэгэн хар устай К-pop бурхан гарч ирэн Широ ертөнцийн урсгалыг алдагдуулж эхэлснийг хэлв. Широ ухсан байна уу гэж асуухад бурхан хараа татгүй гэж харуулв. Широ ухаан орж харанхуйд гэрлийн шид ашиглахад бичиг күн лөө өндгөөс нь амжилттай гарсан байлаа. Том лөө баярлаж Широд талархаад бичиг күн лөөнд нэр өгөө хүсв. Широ түүнийг би гэж нэрлэлээ.
Үүний дараа том лүү бийг одооноос Широотой хамт байхыг хэлэн Широг шоконд оров. Ийм ховор бай үцгэнцэтэй амьтан түүнийг тут холбогдож ядаж байгаад том хар лүүн тэр аль хэдийн супер хүчтэй тул хүүхдийг хамгаалж чадна гэж хэлэн усан дорж алга болов. Ширүү бие хоёр агуугаас гарахад аль хэдийн орой болсон байв. Би гадаад ертөнцийг анх удаа харж байгаа тул баяртайгаар нисэж эхлэв. Ширүү удахгүй харанхуй болохыг мэдээд ойролцоо буудалахаар шийдэж аяха шидэт усаар дүүргэв. Эртний лүү Ширүүгийн шидэт сүнхийг нүүртэй холбосон тул биеийн өсөлтөд шаардлагатай усыг авах боломжтой байв. Би нэг аягийг угаад дахин нэхэхэд Ширүү дүүргэж өгөв. Гэвч би аяхаа түүнд өгөж түүнийг ч бас үүж баярлаасай гэж хүсэв. Дараа нь Ширүү шившлэг хэлхээс төвөгшөөн шидэт чулуу ашиглан хаалт үүсгэв. Шекспирийн зохиолоос үнчилснаа санахад энэ ертөнцид шидэт чулуу ховор байдагч тэр үнийг амархан бүтээж чаддаг байв. Тэр алгадаа дулааны шидийг төвлөрүүлж хоол хийхэд зориулсан гал гаргадаг чулуу бүтэв. Ширүү махтай шүл хийж эхлэхэд биегийн арааны шүлс гоожив. Ширүү түнд аяах шүл хийж өгөөд халуун байгааг сануулсан ч би хурдан залгиж хилээ түлэв. Ширүү шүлийг хөргөж өгөхөд би цадтлаа үүж ядраад унтав. Ширүү түүнийг өхөөрдөн гэж бодсон ч аавыгаа санаж байгаа эсхийг асуув. Би түүнийг тэрвэрж хамт байгаадаа баяртай байгаагаа илэрхийлэв. Ширүү түүний үзүүлэлтийг шалгахад би зэрэглэлд хүрсэн гайхалтай бэлгүйдтэй байгааг хараад цож ирдэв. Гэсэн ч тэр хүүхэд хэвээрээ тул зааварчилгаа хэрэгтэй гэж бодоод лекц уншиж эхэлсэн ч би унтаад өгчээ. Ширүү К-pop бурхнаас ийм хамтрагч хүсээгүйч бурхан зариуд ингэсэн байх гэж бодлоо. Маргааш өглөө нь Ширүү өчигдөр унсан хадан цохоогоор дээш авирж ойд хурав. Ой өмнөхөөс нь өөр харагдаж байсан нь энэ ертөнцийн нэг хажин зүйл байв. Би ойр орчмыг судалж байхад Ширүү хэрэгтэй зүйлс хайж шин ургам лүүд олов. Гинт түнд хажин мэдрэмж төрж би түүн рүү айсан байдалтай нисэж ирв. Ширүү радараа шалгахад олон мангас гарч ирв. Тэр мангасуудтай тулалдахаш айсангүй, учир нь сайн материал олж магадгүй байв. Түүний ард Сизеригэлийн хад чулууны шунхар гарч ирв. Би айсан ч Ширүүнд энэ нь эртний луутай харьцуулахад өхөөрдөм санагдав. Түүний мах амттай гэдгийг уншаад аг нь хар шийдэв. Тэр бамбай үүсгэж мөсөн жадаар шунхрыг унгав. Гэтэл ойгоос сүүлэндээ муугойтой чонуунууд гарч ирв. Ширүү бие хөнгөлсөн шившлэг ашиглан хурд нь хөдлөж бие хат үрүүлж чонуунуудыг өшиглэн олов. Олон мангас гарч ирсээр байсан тул би түүнд тусал хар шийдэв. Би түүнийг ургаж нисэх гэж оролдоход Ширүү бие хөнгөлсөн тул би гэнт хэд өндөрт нисэж явах. Ширүү санарч би түүнийг алдаж унгав. Модууд зөөвлөж болж тэр эсмэнд гадарлав. Би түүний нүрийг долоогч эхлэхэд Ширүү баг зэрэг цухалдав. Тэд ойгоос гарсан байлаа. Би сүнийг жонгоснооч хурдан байв. Тосгон руу явах замда Ширүү цонхнээсээ олсон мөчрөө гаргав. Энэ нь думоглохт ертөнцийн модны мөчр байв. Би түүн рүү үлээхэд мөчр таяг болон хувирв. Сухлуулагч хүн таяг ашиглаж болох уу эсгэд эргэлзээд гэтэл чанга гарахах чимээ сонгогдов. Би дүү гарсан зүрх нисч очиход ядарсан эльф юмхтэй модны дэргэд байв. Түүний гидээс гарах ирж байсан юм. Эльф гон хонг юм идээгүйгээд Ширүү түнд ус угад дараа нь өдрийн хоолооход шууд идэж дуусгаад хоол дивайчгийн амттай байна гэж баярлалаа. Ширүү тусах нь ойрхон байхад яагаад хоолгүй болсон асууж аялалд гарахдаа хоол бэлддэггүй шинэхэн хүн гэж шоолов. Эльф ууралж маргалтах гэж ойрдоход Ширүү түүнээс эвгүй үнэрдсэн тул хойш ухрав. Эльфүүд гаан гүзлэсгэн шиг үнэртэй гэж бодсон ч тэр шинэхэн бүүцэн шиг үнэрдэж байсан. Эльф ууралж гүүж явчаа. Ойгоос гарахад би нэгэн сөөх тэрэг ирж ягааг олж харав. Ганц эврэгт хулгсан сөөх тэрэг байв. Худланчинтэй Полум, тэдний эхнэр Элиза, хүүхдүүд Юнан Каямар байв. Тэд Ширүүгийг зуглуулагч гэдгээ мэдээд гайхаж торим тосхон руу хөргөж охроо санал болгов. Замдаа тэд мүүхэн ойролдоход дуу гарахад шидэх хонгаа үзүүлв. Хүүхдүүд Ширүүгийн ард дуугаж байна гэвд тэр биеийг гаргаж ирв. Тэд биеийг хараад баярлсан ч эцэг эхт нь лүү хараад гайхавж. Палум Ширүүг лүүгийн хөлөг баатресийг ашуухад тэр зүгээр л өндөг болж авснаа л хэлсэн. Лүүгийн хөлөг баатрууд маш ховор байдраж. Оройвол тэд буудлав. Ширүү гэрэл үүсгэж мангасуудыг хол байлгах шидэг чулуу байрлуулсан ч гэр бүлийнхэн биед илүү итгэж байв. Ширүү оройны хоол хийж бүгд амтыг нь шагшин мангадав. Палм хаас мах эдсээр уйдсан тул уйл хагших байв. Тэр Ширүүг амтын шидэн дээрэ гэж нэрлэв.
Бүгд инээлдэн дуулаж бүжиглээд унтахаар хэвтэв. Ганцаараа хоололдог байсан ширөөгд бусадтай хамт байг нь сайхан санагдав. Үүр цайх үед Палум аль хэдийн мөрний жузо болон сүх тэргээ цэвэрлээд ажилдаг арсан байв. Харин хүүхдүүд биетэй хамт сүүдний ертөнцид аялсан хിവэр байлаа. Широоч мөн эртлэн боссон байх бөгөөд хайчаа гялалцтан цэвэрлэн цагийг өнгөрөөнө. Элиза бүх зүйлээ бэлдсэний дараа сүх тэргнээс гарч ирээд багаж хэрэгслээ сайн арчилдаг хүн сайн адал явдал хайгч байдаг гэж хэлэн Широ той мэдлэв. Широ сүүлийн үед амьдралдаа үнэхээр сэтгэл хангалуун байгаагаа мөн санамсаргүй тохиолдлоор цуглуулагч ангиллыг авсан ч гэлээ. Магадгүй төрөлхийн авьяастай байж болох юм гэж бодно. Хэдэн цагийн хөнгөлхөн аяллаа дараа тэд Тори тусганы барааг харж удалгүй хаалган дээр нэрлээ. Широ тэндээ буухад Палун болон түүний гэр бүлийнх нь хамтдаа өнгөрүүлсэн сайхан цаг хугацаанд талархал илэрхийлээд цааш хөдлөв. Харуул Палумыг таньдаг бололтой. Түүнийг ирэхэд дандаа хавар хамт ирдэг гэж хэлв. Энэ нь Широгийн сонирхлыг татаж Палум яг юу хийдэг болохыг асуухад харуул түүнийг нэхмэлчин бөгөөд дулаан уур амьсгалыг даган нүүдэлдэг гэж хариулав. Тиймээс Палум тусган дээр нэг гэдэг нь дулаан хавар 100 айсуу гэсэн үг ажээ. Харуулын хэлснээр сүүлийн үед энэ хавьд ан эмтэн ховордсон тул Палум яагаад хуулганд тэгж их баярлж байсныг Широ ойгов. Тэрээр өөрт нь сайн цуглуулагч байх чадварыг заяасан бурханд талархав. Учир нь тэр хоол хүнс мөнгө олох талаар санаа зовох шаардлагагүй байлаа. Хэсэг хугацааны дараа тэрээр даалваргсан дэлгүүрийн эзэнтэй уулзахаар урьж олсон бүх зүйлээ үзүүлв. Дэлгүүрийн эзэн зүйлсийг нэг бүрчт нь удаан гэгчний шалгаж хайснаа нэгэн чулууг онцгойлон сонирхов. Тэрээр Широгоос энэ чулууг хаанаас олсныг асуув. Учир нь энэ зүгээр нэг метрэл хүтэр биш, харин шидэт метрэл хүтэр байв. Широд энэ талаар ямар ч хойзволт байсангүй. Харин дэлгүүрийн эзэн үүнийг домогт гардаг зүйл гэж хэлв. Энэ нь Широг цоч ирдүүлж юнтэй ясгийг асуухад дэлгүүрийн эзэн уг олдварын үндсэнийг ойлгуулахын тулд энэ чулуунд асар хэмжээний мана төвлөрсөн бөгөөд ердөө 2-3 хон ийм чулуу ван түлсийн бүх шидэт чулууг орлогод хангалттай гэдгийг хэлж байжээ. Широд энд цочордож байсан ч тусгай чадвараа илжил хийх хүсээгүй тул санамсаргүй олсон байсан гэж хэлв. Дэлгүүрийн эзэн энд итгээгүй. Чигч санамсаргүй олсон байзаач түүнд асар их ур чадвартаа бас ихээх нь аж байгаа гэдгийг хэлв. Тэрээр Широгийн чадвар энд өргөдөж байгааг хэлээд энэ тусгноос дараагийн том хот буюу Бэлчимдэр явахыг зөвлөв. Тэнд ийм зүйлсийг худалдаж авах чадвартай хүмүүс байх талаар илүү ихийг мэдж авах боломжтой аж. Тэр ороо Широ өрөөнд амарч гилд болон адал явдал хайгч талаар судлаж байжлав. Адал явдал хайгч байх нь түүнд ерөнхийдөө ашигтай байж болохыг ойлгож байсан ч тэр ярансангүй. Тэр хэдэн хоногийн өмнө алсан мангаса бүхэлдэн тосгонд нь зурулан болгож өгөв. Ангийн мах ховор байсан тул хүн бүр махны амт бас магадгүй Соломоны лонд дуралцгааж. Бүр тосгоны бүтэхгүй гаруудч баяртай байлаа. Ингээд даажвар амжилттай болов. Тэр тосгоноор хэсүүчлэн юм цуглуулж хэдэн хоногийг өнгөрөөгээд удалгүй явгад бэлэн болов. Сайн сэтгэлтэй эмгэн түүнд аялалд нь зориулж бэх шимт хүрэх аялал урт буюу бараг 1 сар үргэлжлэх тул эмгэн түүнд зориулж гэрийн хол бэлдэж өгчээ. Хэрвээ гэрээ санав тусганд буцаад ирээрэй гэж эмгэн захид Широ талархлаа илэрхийлээд өрөөнд дөрөө бацав. Маргаашийн урт аяллаа бэлдэн биег унтуулжаад өөрөө чунтахаар фэтхээр байсандаа тэр босгоных нь түүнд ямар сайхан хандсаныг санан хариунд ямар нэгэн зүйл өөх хэрэгтэй гэж бодлоо. Тэр орноосоо босон ширээн дээрх дэндлүү болон шидэт метрэл чулууг харав. Тусганы харуул мангасуудыг оруулахгүй байх тул өдөр шөнөгүй гадаа зогсдгийг санав. Ингээ тэр өөрийн бүтээгч зүтгэл сэтгэлгүй болон шидэт чулууны манааг ашиглан дэндлүүг нэгтгэн шин шидэт зэвсэг бүтээлээ.
Маргааш өглөө тэр явхад бэлэн болоход тусганыхан бүгдээрээ өдөж өгөхөөр ирж байсан. Энэ жижигхэн тусган нь түүний жинхэнэ гэр болсон мөн заавал эргэж ирэх тайраа санав. Тэр бүтээсэн шидэт зүйлээ тэдэнд бэлгэллээ. Энэ зүйл нь тусганы төргүүлэн шидэт хамгаалалт үүсгэж ойрт нь ирэх аюултай мангасуудаас хамгаална гэж тэр харуулт хэлв. Тусганых нь ийм гайхамшигтай бэлгэлд төдийлөх баярлав. Бугуут дэлгүүрийн нээц нь уг зүйлийг гарт нь авч шалгаж байснаа Широгоос энэ чулууг хаанаас сулсныг асуув. Тэр ёрны гонгойлон чулуу гаргаж ирээд хэсэг шалгах дүрийн тэр шууд буцааж ав. Чулууга буцааж авч яв гэж хэлэхээс өмнө Широ чулууга тусган туруулъярэ гэж хэлээд зугдав. Түүний шин аял эхлэхэд тусганых нь бүгдээрээ гар дайлан үлдсмээр. Өглөөний цэнгийг агаар нүүр илбэн үзэсгэл нь өдөр задгайд албаагаар алхаж байтал гинэт асар том хавч мангастай даралдав. Эхлээд тэр айсан ч мангасын үзүүлэлтийг шалгахаа шийдэв. Энэ нь ээс зэрэглэлийн мангас тул дийлхэд тиймч хэцүү биш гэдгийг ойлголоо. Мөн хавч идэж болдог болохыг анзаарч бид хавчны мах үнэхээр амттай гэж хэлэх зураа арааны шүлс нь нас гарч байв. Тэр тулаанд бэлдэж бие хатууруулах шид ашиглав. Гэвч түүнийг дотлохоор төлөвлөхөөс ч өмнө бие төрүүлж хөдлөн хит авьяаны зохилд ашиглан мангасыг тэр дорнуунагав. Харин түүнийг эвдэж амжаагүй байтал хажуу талаас нь дахин 2 хавч гарч ирэв. Хавчнууд зуухан хажуу тишэл явдаг гэж бодон тэр төлөвлөгөө боловсруулж эхэлв. Гэвч аимшигтай нь хавчнууд түүн рүү шууд чигээрээ гүйж ирсэн тул болдог хугацаа байсангүй. Аялал ингээд дуустдаг юм байж ч тэр бодов. Ашгүй би түн шиг чадваргүй байсангүй. Түүний захнаас нь зураг агаард хооргоход 2 хавч хоорондоо хүчтэй мөргөлдөв. 2 хавч газар дээрээ ухав. Гэвч аюул дуусаагүй байсан бөгөөд эхний хавч босож ирээд дахин түн рүү гүйлээ. Энэ удаад Широ илүү сайн бэлтгэгдтэй байсан тус тайгаа гаргаж ирээд бөмбөг цохих мэт цохиж мангасыг тэр дорн аллаа. Тэр оройтэд сайхан оройн зоог барихаар бэлдэв. Широ гараа бэхжүүлэх шид ашиглан хавчны хөлнүүдийг тасдаж тогоонд хийн ус болон амтлагчууд нэмж өтгөн шөл хийв. Мах булмөгцтэд хуйгийг нь хагалан энэ шин ертөнцөдөх хавчны анхны хазалтаа хийлээ. Амт нь үнэхээр гайхалтай байсан тул Широ сэтгэл хангалуун байж бид ямар сайхан мэдрэмж төрж байгаагаа мөн энэ гайхалтай ертөнцийн илүү алын амтын мэдрэхийн тулд цааш аялахыг тэсэн ядан хүлээж байгаагаа хэлв. Тосгоных нь худлаа ирсэн бололтой. Учир нь Байлт хот руу хүрэхэд 1 сар шаардагдсангүй. Байлт хот нь нэг талаараа усаар хүрээлэгдсэн асар том хамгаалалтай байгууламж байв. Тэр хот руу орохоор бусад тариачдын хамт дараалалд зогслоо. Гэвч бусдаас ялгарч магадгүй гэж бодоод цүнхэ энгийн болгох шид ашиглан би хэсэг нүүгдахыг тушаав. Удалгүй түүнийг шалган нэвтрүүлэх хэсэгт дуудаж ачаа тээш болон бичиг баримтыг нь шалгав. Тэд ямар нэгэн цамга нураах зорилгогүйг нь нэгтэлж байгаа бололтой. Гэхдээ эмэгтэй цүнхийг нь шалгаад сэжигтэй зүйл олоогүй мөн гэмт хэргийн бүртгэлтэй эсхийг нь энгийн шидэх сканераар шалгасан тул харьцангуй зөөлөн хандаж байв. Широ өөрийнх нь үзүүлэлт бусдын нүдэнд ямар харагдаж байгааг сонирхож байсан ч бурхан түүрийг бусдын нүдэнд судан харагдахгүй болгосон тул энгийн харагдаж байгааг ойголоо. Шалгагч цавуу түүнийг асуудалгүй гэж хэлсэн ч лууны ивэлдэ гэдг нь тэднийг гайхшруулж байв. Широ үнэнийг хэлэхээр шийдэж биеийг үзүүлэхэд тэд түүний игдүүний майдлыг хараад шууд л хайлалцгаалаа. Гэхдээ шалгагч түүнд лууд нь пайс зүүхийг анзааруулав. Учир нь бүртгэлгүй аюултай амьт нь сул явах болохгүй аж. Широ өөрт байсан бугавчаа биеийн сүүлэн зүйснээр тэдний шалган нэвтрүүлэх үйл явц дуусаж хот руу орохыг зөвшөөрөв. Бүх төрлийн нараастнууд зэрэгцэн алхах хөл хотломооны хот түүнийг сэтгэлийг тэр дуран татаж байв. Хоол хүнс хуяг дуулах худалдаж авах, бичгэлийн танк руу явах гэх мэт тэр бишрэн алхаж байтал алдсан гэлдийн байрыг олж харлаа. Тэр шууд адал явдагчдын гэлд рүү зүглэн дотог шороход төрөл бүрийн дайчид болон шиттнэр дүүргэн үзэсгэлэн газар угилтав. Гэнэк туулайчигтай Ария хэмэх бүсгүй түүн дээр ирээд гэлдэд давтай морлохыг уриалан бүтгүүлэх хэсгийг нь асуув. Широ толгойдохын түүнийг даган ширээн дээр очиход Ария түүний мэдээллийг авч өмнө нь тулалдаж байсан туршлагатай байсан зүйлийг лавлав. Широ их туршлагагүй гэхдээ гачин шүбүүд, могой чонунууд бас хэдэн асар том хавчтай тулалдаж байсан гэж хариулав. Ария гайхан түүнээс нотлох зүйл байхыг нь асуув. Ингээд манд тэнэг Доримоны халааснаас бүхэл бүтэн үхсэн хавч гаргаж ирээд ширээн дээр тавихад ширээн хүндийг даалан увдэрч Ария айсанд нь гадагшаа гүйж гэлдийн хүмүүс юу болсныг харахаар цуглав.
Тэнд байсан нэгэн үслийн амьтын тусгай чадвар ашиглан Широг шалгаад аюулгүй хүн болохгүй байна гэж Арьяд тайвшруулав. Широ баг зэрэг гайхсан ч нөгөө хүн түүнд хүний санаа бодлыг харах чадвартайгаад айлбарлав. Эхэр нь уван өнгөтэй байвал асуудал үүсгэх гэж байлсэн үг. Харин цүнгэр хангарсан түл зүгээр аж. Широ баярлсан ч нөгөө хүн яагаад үгс нь хавч хавьярч байгаагаа асуув. Широ мэдээж идэх хүсэж байна. Зөвхөн тэнэг хүнж ийм сайхан хавчны махыг хайна гэж хариулав. Энэ ертөнцийн хүмүүс хавж иддэггүй бололтой. Гэлдийн гимчнүүд вүүнийг сонсоход ид хийчихлээ. Гэхдээ тэд Трампын үеийн Америкаас илүү хүлээцтэй байсан тул түүнийг зөндөө нөрхлөв. Ингээд нөгөө өслийн ярд Арьяд бүртгэлийг нь дуусгахаар хэллээ. Тэр Широгоос хамтрагчтай байхыг асуухад Широ одоогондоо цэргийн ганц хамтрагч нь түүний лүү бий гэж хариулав. Энэ нь хүмүүсийг үнэхээр цочруулав. Учир нь тэд амьдралдаа лууг тимж улаан хараагүй. Цуглуулагч байх нь өөрөө ховор ангилалтвал дээр нь 80% рамтантай байн гэдэг нь бараг боломжгүй зүйл аж. Гэвч Широ тэнд зогсож сервэлээ. Тэр даруй олныг анзаарах татаж хэд хэдэн гэлд түүнийг баг төрөхийг хэллээ. Арья түүнийг хувийн уран зай дурвихаар дараагийн өрөө рүү дагуулж явлаа. Широ ширэн духархсаг тусгай үйлчилгээ хүлээж байсан ч түүний авсан зүйл нь өргөдөл дээр дарах гэлдийн тамбагал байв. Ингээд түүний бүртгэл дуусаж Арья түнд F зэрэглэлийн буюу шин гишүүн бүрийн эхэлдэг зөмийн бугавж гардууллаа. Широ энинг туаасангүй харин ч ирээдүйд учрах гайхалтай адал явдлуудад төсөөлөн баястаа. Ингээд энэ бичлэг өндөрлөнө. Сувагт лайк дарж, subscribe хийхээ мартуузэ. Үтсэнд баярлаа. Дараа уулзцаая.